За өдрийн мэд хүргэе. Toyota-гийн албан ёсны дэглэр тав бүгд компани автомашин борлуулалтын албанаас за өнөөдрийнхөө өдрийн ээлж лавыг эхлүүлэхэд бэлэн болсон байна. За тэгэхээр манайхаа асууж тодруулах зүйл байх юм бол лавын одоо гачхинд орох комент бичээд яваарай. Сонирхсон асуултанд нь бас давхар хариулаад явах болно. За тэгэхээр манай автомашин борлуулалтын албаны хувьд өглөөний 9-өөс оройны 19 цаг хүртэл 7 өдрийн 7 өдөр бол ажиллаж байна. За харин манай бирижсон дугуйн дэлгүүр болон сервис үйлчилгээний хувьд 7 өдрийн 7 өдөр. За цагийн хувьд нь болохоор өглөөний 9-өөс оройны 17 цаг хүртэл бол ажиллаж байгаа. За сервис үйлчилгээтэй холбоотой хүсэх юм бол 7577 4-1 гэсэн дугаараар та холбогдоод мэдээлэл авах боломжтой байна. За манай бирижсон дугуйн дэлгүүртэй холбоотой хүсвэл 99095596951511 гэсэн дугаарууд руу холбогдоод за дугуйн дэлгүүр дээр одоо бэлэн борлуулагдаж байгаа обод болон за дугууны талаар бас мэдээлэл авах боломжтой байгаа. За өвлийн дугууны хувьд хэм бол Bridgestone-ийн Blizzak дугуйнууд бол бас борлуулагдаж байгаа. За тэгэхээр showroom байна бэлэн борлуулагдаж байгаа одоо шинэ автомашины хувьд хэм бол за лайваар бас дэлгэрэнгүй сайхан танилцуулъя. За Grandiva буюу одоо 2020 оны шинчлэгдсэн 3500 бензин автомат бүхий автомашин бол манай дээр бэлэн борлуулагдаж байгаа. Оттой харанхуйтай, хар судалтай, оттой харанхуйтай, шаргал судалтай гэсэн өнгөний сонголттойгоор бол бэлэн борлуулагдаж байна. Үйлдвэрлэсэн оны өвдөх юм бол 2022 оны 8 сарын үйлдвэрлэлтэй ийм автомашинууд 165 сая 200 мянган төгрөгийн үнэтэй борлуулагдаж байна. За өшөө шинэ автомашин гэх юм бол одоо Hilux pickup загвар бол байна. За дизел механик одоо 2400 төр турбо хөдөлгөөртэй. За үнийн хувьд хэм бол 168 сая 200 мянган төгрөгөөр өнгөний сонголт гэх юм бол асфальтн саарал, оттой хар гэсэн хоёр өнгөний сонголттой бэлэн борлуулагдаж байна. Тэгэхээр та шинэ автомашины хувьд гэх юм бол хас банкар зээлэр гаргуулаад авах боломжтой. За 8 жилийн хугацаатай урьдчилгаа хамгийн багадаа 10% төлөөд сарын одоо 1.5% хүүтэй зээлэр авах юм боломжтой байна. За мөн дээрэс нь манайх үзүүлэнгийн одоо шоурумд бол Land 300 автомашин худалдаалагдаад одоо анх цахиалга авалт борлуулагдаж ирсэнээс хойш үзүүлэнгийн автомашин бол огт байхгүй байсан. За тэгвэл одоо саяханаас бас шоурумд одоо хоёр ширхэг Land 200 бол байршуулад ингээ үзүүлэнгийн автомашинтай болсон байгаа. Тэгэхээр хамгийн ихэнд харагдж байгаа сутан цагаан өнгөтэй бол Land 200 VX бензин хай загвар байна. За дараагийн улаан өнгөтэй автомашины хувьд хэм бол одоо GXR бензин загвар. Ингээд хоёр төрлийн одоо тоноглын ялгаатай ийм бензин автомашинууд бол бэлэн шоурум бол байгаа. Тэгэхээр Land 300 одоо захиалгаар сонирхож байгаа төлөвлөж байгаа харилцагч нар маань байх юм бол манайхыг зориод ирэх юм бол яг боддоор нь үзээд одоо борлуулалтын менежерүүдээс бас тайлбар аваад танилцуулга авах юм бэлэн автомашинууд бол манай дээр байрсан байгаа гэдгийг бас дуулах таатай байна. За тэгээд Toyota Q буюу дугаартай автомашин зуршлын борлуулах үйлчлэгэн дээр бэлэн борлуулагдаж байгаа. За Land 200 нэг ширхэг. За өнөөдөр бас нэг ширхэг урбан орж ирэхээр байгаа. Toyota Q онцлогоонд бол тэнцчихсэн байсан. Тэгэхээр ерөнхийдөө хоёр ширхэг Land 200 бол Toyota Q дээр орж ирэхээр байна. За дээрэс нь нэг ширхэг RAV 4, за RX гэдэг автомашинууд бол бэлэн борлуулагдаж байгаа. За тэгэхээр бүгдөө доошоо манай шоурум руу буугаад бэлэн болон дугаартай автомашинууд бас танилцуулаад явъя. Манайхан дэг өшөө одоо дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол аймгийн гарчгийн дээрх дугаарууд руу лайвын дараа бас холбогдоод дэлгэрэнгүй мэдээллийг бол авах юм боломжтой байгаа. За бүгдөө шинэ автомашинаасаа эхлээд танилцъя гэж бодож байна. За хамгийн ихэнд танилцуулах автомашины хувьд гэх юм бол Grandiva гэд 6 үнийн судалтай бензин автомат 3500 бүхий хонь өгтлөгчтэй ийм загвар бол байгаа. За уг автомашиныг бол сүүлийн үед бол манайхан бас их мэддэг болсон. Бас худалдаа авалт бол бас олноор бол хийж байгаа. За тэгэхээр уг автомашины хувьд гэх юм бол 2020 онд бол шинжлэгдсэн ерөөдөө хай суурьтай 6 нийтээ бол 6 үнийн судалтай юм автомашин байгаа. Уг автомашины одоо хамгийн нэг гоё гэх юм уу те онцлог гэх юм бол дотор нь одоо зорчиж яваа харилцагчдыг одоо хамгийн тав тухтай байлгуулж. За онцны VIP одоо эсвэл үйлчлүүлж байгаа мэт юм
одоо орчныг бүрдүүлэх үс юм авт машин байгаа. За урд бол жолооч болон жолоочийн хажууд бол зорчигч гээд нийтдээ. Хойд зааланд бол дөрөв гээд нийтдээ 6 хүний суудалтай. За арийн дөрвөн одоо зорчигч суудал маань болохоор хоошоо 180 градус бол ор болдог. За бас гурван төвшөнд бол халах тохиргоотой. За дэрний хувьд гэх юм бол бас юм эрвээхэ дэртэй болоод ирдэг тий. За холын замд бас унтаж амраад явах тохиолдолд бол толгоо бас авчгүй эрвээхэ дэрээрээ бас тааруулна. За 180 градус бол хоошоогоо налаад ор улчдаг. За энд бол автомат юм тохируулгатай байгаа. За хүл амрагчтай бас. За энийг хүл амрагчтай. За суудлуудын хувьд гэх юм бол энд харагдаж байгаа одоо замын тусламжтайгаар хоошоо болон урагшаа гэсэн чиглэлд бол суудлууд маань бол хош урагшаа хөдлөн. За бүгдэн ерөнхийдөө хош нэгэ шахад тавьсан байгаа тохиолдолд урдталтаа бол нэлээд том юм том зайтай болж байгаа. Тэгэхээр одоо ор болгоогүй тохиолдолд бол урагш нь бас нөгөө яг суух хэмжээний зай гаргаад хойтлын хэсэгт бол нэлээд том хэмжээний зай гарна. За тэгэхээр таваас ачаа тийш ингээд зөөгөөд явах юм боломжтой. За дээрэс нь үлд үрээсээ болохоор хөшөлтэй болоод ирж байгаа. Ийм торон хөшөлтэй. Үлдүрийн хөшөлтэй. За хойлын цонхнод бол нэгдэж онгох бочис ус багансны хүүхдүүд одоо нэг цонхоо онголоод толгоо гараа гаргаад идэх тийм. Тэгэхээр аюулгүй байдлаас авах зүгээр. Тэгээд кондишн за агаар яонж үлгч бол бас маш сайн шийдэж өгсөн байгаа. За суудлын болгоны дээдл бас хөрх юм спот жижигхан одоо уншлахын гэрэлтэй. Энэхүү гэрэл мэн бас 3 төвшөнд тод бүдэг гэдэг 3 төвшөнд бас асдаг. За тэгэхээр одоо орой ууч бас явж байгаа тохиолдолд бол бусдаа саад болоод тахгүйгээр зөвхөн суудлын дээдлийн гэрлийг хасаад ингээд ажиллаа амжуулаад явах боломжтой. Суудлын болгоны хажууд одоо ундаа усны тавиурууд USB одоо тавсын оролтууд бол байж байгаа. За энэхүү одоо голд болохоор бас юм хөрхэн жижигхэн тавиур ширээ маягийн гоёлын дүүбэн оруулалттай ундаа усны тавиурууд бол харагдаж байна. За энийг бол доош нь бас ингээд ихэд бол болгочдөг. За энэ танилцуулж байгаа болохоор хар өнгийн салонтой граниог бол танилцуулж байна. За энд болохоор бас тавсын оролт бол энд харагдаж байна тийм. Тэгэхээр суудлын болгоны хажууд бол ерөнхийдөө тавсын болон USB оролтуудтай ундаа усны тавиуруудтай байгаа. За тэгээ уг автомашин болохоор 3500 бензин автомат хойно өгтлөгчтэй юм автомашин байгаа. За цохны доотлын энэ дүбө оруулах байгаа. Дүбө оруулахны доотлоор бас гоёлын гэрэл бол астдаг. Гурван одоо өнгийн хөх цагаан шаргал гэсэн гурван өнгийн бүрлэр бас асаад заалыг бол маш гоё юм тав тухтай. Машиныг бол бүрдүүлж өгдөгөө. За манайхан бас анзаарсан бах нөгөө хаалга маань болохоор баруун зүүн талын хоёр хаалга маань хойлоо бол автоматар бол онгож бол хаагддаг. За тэгээд дотор сууж байгаа зөвшөөрсөн маань бол хаалганаас онгох боломжтой. Адил хөөрн дээрээс онгоно. За энэ жолоочийн юм бас өрүүл доотлын панел хажуугийн панел хэсгэн дээрээс бас гурван газраас бол хаалганууд маань бол автоматар нэгдэж онгох юм үйлдэл бол хийж болно. За өрүүлөхөр гоёлын дүбө оруулалттай болоод ирж байна. За круз контрол буюу хурд өгчөгч бас энэ дэр нэмэлтээр орж ирсэн харагдаж байна тийм. Зям. За хөгжмийн хувьд болохоор юм Android үйлдэлийн хөгжөнтэй за USB AUX бүх оролтоор бас холбогдох юм боломжтой байгаа. За дэлгүүрний хувьд хэм бол үйлдвэрээс юм хоёр ширхэг смарт дэлгүүртэй бол ирж байгаа. За голын нөгөө нэг хайрцаг бас энэ дүбө оруулахтай гоёлын болоо авчиж байгаа. За тэгээ хаалхны хавцсан хэсгээр болохоор сундаа осны тавиуруд. За энэ тоо нөгөө цонхны үдрлгүүд бол харагдчихна. За үлдүрээсээ тэгээ хөвчөө мухрахын камертай ийм автомашин байгаа. Дээдлийн таазан хэсэг болохоор маш гоё саруулхан цэвэрхэн цайвар саарл өнгө юм оруулахтай болоод ирж байна. За тэгэхээр уг автомашиныг та 165 сая 200 мянган төгрөгөөр бас худалдан авалт хийх юм боломжтой байгаа. За шинэ автомашины зээлийн нөхцөлийг түрүүн бас дуурцсан хас банкар. За тэгээд та голомт худалдаа хөгжлийн банкар бас авах боломжтой. За хасын хувьд гэх юм бол 8 жил 96 сарын хугацаатай урьдчилгаатай хамгийн багадаа одоо 10% нь төлөөд 8 жилийн хугацаатай зээлэр авчиж болно. Сарын хүүний хувьд гэх юм бол 1.6% хүүтэй зээл бол гарч байгаа. За ийм автомашин бол бэлэн борлуулагдчихэв.
За дараагийн танилцуулга авто машины хувьд хэм бол бас мөн одоо манай дээр бэлэн борлуулагдчихж байгаа. Hilux pickup цагурын авто машин бол 168 сая 200 мянган төгрөгөөр борлуулагдчихжээ. Тэгэхээр та уг авто машины 10% буюу 16 сая 800 мянган төгрөгийг төлөөд бас зээлээр авчиж болно. Тэгэхээр өнгөний хувьд хэм бол энэ тарагдж байгаа асфальтын саарал буюу хар саарал өнгөтэй, хар суудалтай. За гадна нь бас оттой хар өнгөтэй бас манай дээр борлуулагдчихж байгаа. За уг Hilux-ийн хувьд хэм бол одоо 2400 бүхий одоо дизел механик хөдөлгүүртэй. За дээрэс нь бол турботой болоо явчиж байгаа. За дабл кабинтэй нийтдээ 5 хүн одоо зорчиод суугаад явах боломжтой. Хар өнгийн арьсан судалтай болоод ирж байгаа. Хаалганы автсан хэсэг болохоор бас ялгаагүй судалтайгаа адилхан хар өнгийн арьсан оруулагтай болоод ирж байна. За cruise control бас нэмэлтээр хурд хөгжөгч бол байна. За хөгжмийн хувьд болохоор бас хөрх юм Android үйлчилгээний хөгжмтэй. За энэ дээр бас хөрхөн судаа харагдчихээн электрон юм цагтай болоод ирж байгаа. За дэлгүүрний хувьд гэх юм бол үйлдвэрээсээ юм одоо хагас смарт гэж хэлж болох үс юм дэлгүүртэй. Дэлгүүрэн дээрээс бас автомашина одоо цоочлох их үйлчлэг их боломжтой автомат. За энэ болохоор нэмэлтээр уг автомашин дээр байна. За мост бол харагдчихээн. За суудл бол халаагчтай юм байна. Нэгдүгээр өгнийн суудл бас халах тохиргоотой. Хойд принцал цоочлох бас нэмэлтээр орж ирсэн байна. За энэ суудл халаагаад явах боломжтой. Нэгдүгээр өгнийн суудл бол халаагчтай харагдчихээн. За юм хөрхөн Hilux pickup ялангуяа одоо хөдөө орон нутгийн одоо ажилтаа зориулаад бас ачаад иш их ачдаг тийм нар цааш явдаг хүмүүст бол нэлийн тохиромжтой юм автомашин бол байгаа. За дабл кабинтэй. За хойдлын дэвшин хэсэг болохоор ерөнхийдөө даацын хувьд болохоор ерөнхийдөө нэг тооны даацтай. За номтой ийм загвар байгаа. За ийм хөрхөн доторлоготой бас байж байгаа. Нуу даас ирэм машин шиг шууд биш ийм доторлоготой учраас бас арчиж цэвэрлэхэд илүү хялбар болж ирсэн байгаа. За им Hilux pickup байсан биш. Хар саарл болон одоо оттой хар мөнгөтэй 168 сая 200 мянган төгрөгөөр бэлэн борлуулагдчихж байна. За бод нэг юм бол за ити дүүлрийн дугуйтай. За бодны хувьд хэм бол бас им саарл өнгийн хоромцсон гоёлын юм ободтой болоод үрчин. Ободны хэмжээ болохоор 17 инчийн юм ободтай. За дугуй болохоор 65 17 гэсэн юм чи. Ийм автомашин байна. За хэрвээ та хүсэх юм бол хурж ирээд манай энэ дээр бэлэн борлуулагдчихж байгаа автомашинууд дээр шууд тест жолоодлох хийгээд бас үзэх юм боломж бол байгаа. За тэгэхээр автомашин борлуулалтын алба бол 7 өдрийн 7 өдөр BM8 гарагт одоо амардаггүй. 7 өдрийн 7 өдөр өглөөний 9-өөс оройн 17 цаг хүртэл ажиллаж байгаа учраас та өөрхийн зав цагийг харж агаад за завтаа үеийн хурж ирээд манай дээр бэлэн борлуулагч эдгээр автомашинуудыг одоо зээлийн нөхцөл за тэрэс нь яг бичлэн танилцаад худалдаа авалтаа хийх юм боломж бол бүрдсэн байгаа. За түрүүн лайв ихэнд бас хэлсэн тий. А ланд 200 ланд 300 одоо цахиалахаар төлөвлөж байгаа харилцагч нар маань бахан бол манай шоурум бол үзүүлэнгийн 2 ширхэг ланд 300 бол байршуулсан байгаа. Үзүүлэнгийн машинуудтай болсон байгаа. VX буюу одоо шинжлэхцэн хөдөлгөр болох шинжлэхцэн хөдөлгөр болох 3500 одоо 3500 дээр турботой бензин одоо VX загвар бол байна. За ард харагдаж байгаа улаан болоод ирэхээрээ GXR одоо бензин загварууд байгаа. Тэгэхээр үүнхүүдээ нөө зэрэгцүүлээ тавьсан байгаа учраас бас хоорондын ялгаа эдрийг нь бол та эндээ шууд хараад борлуулалтын менежерүүдээс ахан танилцуулга авах юм боломжтой бол байгаа шүү. За өдрийн минь амраа. За өргөжлүүлээд манай амраа. Toyota Cruiser байгаа машинудаа танилцуулъя тий. За шинэ байгаа. Шинэ хоёрыг танилцуулъя. За. За сайн байцгаана уу өдрийн минь. За бүгдээрээ нэг нэг шэйр хийгээд өгөх сайн ба шүү манайха.
За Toyota-гийн үйлчлэгэн дээр байгаа 3 апп мишнийг та бүхэнд танилцуулъя. За ер нь хамгийн дөрөнд бол Toyota-гийн үйлчлэгэ гэж ер нь яадаг үйлчлэгэ вэ? Ямар үйлчлэгэ вэ гэдгийг бас төрүүлээ танилцуулъя гэж бодож байна. За өмнө нь одоо зарагдсан манахаас манай дэлгүүрдээс борлуулагдсан. За тэгээд манахаа дамжуулаад 2 дахь юм уу 3 дахь эзэн дээр очиж байгаа. Одоо зуучлан борлуулах үйлчлэгийг Toyota-гийн үйлчлэгэ гэж нэрлэж байгаа. За зөвхөн манахаас борлуулагдсан болон манай дилер компаниудаас боيو Мүхатаас борлуулагдсан машин бас байж болно гэсэн үг. За энэ автомашинууд бол за маш өндөр шалгуураар манай дээр тэнцэж орж ирнэ. За та бүхэн бас юу гэдгийг манахаар машинаа заруулах гэж байгаа бол за 2018 оны үйлдвэрлэлээс хойшх үйлдвэрлэлийн машинууд авагдана гэсэн үг юм байна. За тэгээд манай дээр 150 цагийн явах хэдэнгийн онцлогоонд орно. За ер нь бол бүх юм ин үзнэ гэсэн үг. 150 цаг гэж байгаа нь бол шил арчны эрдэнэ хүрт үзнэ гэсэн. Ер нь бол гадна талд ерөөсөө гадна тал олон доогоор явах хэдэнгэд болохгүй байгаа бүтэхгүй байгаа бүх юмнуудын үзэж онцлог гаргаад ирнэ гэсэн үг. За тэгээ үзлэг онцлого дуусаа буугаад ирэнгүүт нь гүзүв зүр онцлогоо үзнэ. За ямар нэгэн гажаа үссэн байна уу? За ямар нэгэн байдлаар мөргөлдөж тийм ээ ос лаварт орсон байна уу? Аль аль тал будагтай байна вэ гэдэг бүх юмнуудын гаргаж ирээд за тэгээд манай дээр тэнцчихвэл за юм юу гэдгийг онголтож ос лаварт ороогүй за километр ухаагаагүй за мөн усан чивээгүй юм гурван шаардлагаар манай авдгийн шүү. За хамгийн дөрөнд бол та бүхэнд 18 онд манахаас борлуулагдсан 58700 км явж байгаа. За 190 сая төгрөгөөр борлуулагдах Land Cruiser 200 GX-аар бензин автомат урагшаа 6 араатай урт нэрцэгтэй. За манайхан бол лидер загвар ихээр олгохгүй. За лидер загвар бол 190 сая төгрөгөөр 18 оны 58,000 авж байгаа. Лидер загварыг авах боломжтой. За нэмэлтээр бол өвлийн дугуй цорьлуулж өгсөн. За ер нь бол машинууд мань бүгд өвлийн дугуйтай байгаа. Энэ нэмэлт мэдээлэл дээр ороо явчихдаг шүү. Тэгэхээр одоо өвлийн дугуй байх байна мэдтэй гэд хүмүүс бас асуугаад байд. За нэмэлтээр бол одоо харагдчихагаар Arctic Track агарын хоолог сөрлөж өгсөн байна. За манай дээр бол нэг бодох ажлын сөрлөлттэйгээр нийлээ нэг 3 сая орчим төгрөг болдог лөө тэ. За өвлийн нийтдээ 5 дугуйтай агарын хоолойтой юм байна. Одтаар өнгөтэй хар салонтой. За ер нь үйлчлүүлэгч маань бол дараагийн үндэ очиж байгаа юм чинь ямар нэг юмэнд бүгднгийн тоглохгүй юмнуудын бүгднгийн хийгээд өчнөө гэдэг ч юм байна. Сандлын нууцын манайха автсан байгаа юм шиг байна да. За зарагдж байгаа юм болоо яаж байгаа юм бэ? За сандлын ууц дээр бол дөрвөн тормозны уян дөрвөн бүм бийцэн гэсэн тэрийн бүгднгийн янзлуулаад за хоёр агаар шүгчээ моторынхон тостоо солилцсон. Ер нь бол нөгөө сандлын ууц дээр солигдох хэвээр бийцэн байсан юмнууд бол бүгдээрээ солигдоод за эзэндээ бол очихдоо ямар нэгэн асуудалгүй хийх юмгүй машин очино гэсэн үг юм байна. За кузов тал дээр бол энэ хойд хаалга нь хойд гэрлон за энэ хойд купертэйгэ бодцсон байсан. За ер нь бол манай кузовын харахта за ер нь бол нэг тийм том муухай олгож бол осолтоогүй. За ер нь бол нэг жижиг зураас CV тийм ээ тиймэрхүү юм л дарж бодуулсан юм шиг байна гэж бас манай кузовын хэлж байна лээ. За тийм учраас бол та бүхэн ямар санаа зовх зүйлгүйгээр манай дээр бэлэн борлуулагдж байгаа 190 сая төгрөгөөр 58,700 км явсан. За нэмэлтээр өвлийн дугуй Arctic Track агарын хоолой нэмэлтээр сөрлөж өгсөн одтаар өнгөтэй хар салонтой Land Cruiser 200 лидер GX-аар лидер загварыг худалдан авах боломжтой байна. За дотор талтаа бол маш цэвэрхэн ер нь бол одоо даавуун энэ ид оруулгууд тийм ээ. За өрүүлний бариул гэх мэтчилэн. Ерөнхийдөө идэлхээ талыг бол маш сайн харуулдаг зүйлсүүд бол маш цэвэрхэн байгаа. За та бүхэн бас та бүхэнд харуулъя. За шалгалгын хэсэгт бас маш их юм өгүүлэн шүү. Та бүхэн бас шинээр машин худалдаж авах гэж байгаа даа, явжсэн машин худалдаж авах гэж байгаа бол иймэрхүү юмрхүү зүйлийг хараад авах бас илүүдэггүй. За манайгаас борлуулах гэж ийсэн. Борлуулах тахт нь дагалдуулж өгч ийсэн Vitertech Америкийн шалвчтай. За хаалгын хэсэг дээр бол ямар нэгэн сэвцрээс мохоо олгосон. Тэгээ юу гэдгийг түлэгдэж гинтээсэн ч юм уу тийм манайхан ч тамгины цагт төлөө хийдэг. За ерөөсөө тийм юм байхгүй. За хаалганы хавцуулмаас цэвэрхэн. Шаллахаа хэсэг бол асуудалгүй сайхан цэвэрхэн юм байлээ. За суудл хэсэг бол арьсан. Суудл хэсгээр бол ямар нэгэн мох олгосон. Өрчжсэн мох олсон, муудсан, илэгдсэн, урагдсан, түлэгдсэн юм бол байхгүй. Маш цэвэрхэн дэрэг байгаа. Одтаар өнгөтэй хар солонтой. За хойд хэсгийг бас та бүхэнд харуулчих. За маш цэвэрхэн. Ерөн шаллахаа хэсэг бол маш цэвэрхэн. За 3 дахь энэ суудлалт бол манайхан юм юмш. Одоо юм ачих гэдэг мох олгоцсон байдаг болов уу автомашин дээр.
нэг тийм айхтар муухай юм болцсон юм байхгүй гэж харж байгаа. За ер нь бол одоо маш цэвэрхэн унж хэрэгэлдэг хүн нэ гэдэг нь тодорхой харагдаж байгаа маа. За гадна талд бол ямар нэгэн сэв зураас байхгүй. Муухай олгосон юм байхгүй. За одоо нэг хойд хаалга баруун хойд гүпертэйгээ баруун хойд гэрлэтэйгээ бол бодож исэн мэл өөр юм бол ерөөсөө муухай олгосон юм байхгүй. Гадна талд ямар нэгэн сэв зураас гэдэг юм байхгүй. За шалталгаа хэсэг болон шалвч хэсэг бол бас гаягдчихгүй. За энэ хаалганы тавцснууд гадна талд дотортлыг нь бүгдээсээ харуулчихъё. За энэ маш цэвэрхэн байгаа та бүхэн харж байгаа хэрэг тийм ээ. За 58700 гэж байгаа. 2018 оны Жикс арбитралаа хийх лидер 200 цохор. За өөрт нь ирдэг 17 инчин сток тавслаа хайшаа боттой. За ер нь бол тултлан зузаан үлийн дугуйгийн сайхан тавиад өгчээ. За одоо нэмэлтээр хийлгээд байгаа юм байхгүй. Гадна талд ямар нэгэн сэв зураас байхгүй. За бодгийн ажлуулын ганц хоёр тал дээр хийгдсэн. За одоо бол та бүхэн худалдаж аваад гарахад бол одоо юу гэдгийг хийгээд байгаа юм ерөөсөө байхгүй юм сайхан 200 литр загвар байна да. Зя Toyota-гийн үйлчлэн дээр байгаа хоёр дахь автомашин бол Raptor Petrol Medium ET загвар байгаа. За Petrol Medium загвар бол 2000 бензин байдаг. 2000 бензин хөдөлгөөртэй уршаага 8 араатай байдаг гэдгээрээ бас мань шонцлог байдаг шүү. За манай дээр сувтан цагаан өнгөтэй. 2021 оны үйлдвэрлэл 21 онд манай дээрс борлуулагдсан 5900 км явж байгаа. Шин шаху. За ерөөсө асуудал нь Nord Cooper-т л байгаа. 5927 км. За одоо харагдчихэ тэ. За дээд урдны хязгаар 220 км. Eco Normal Sport 3 жолоодлогын горимтой. За хоолт олон кардан болол одоо энэ товчлуурн дээр байж байна тийм ээ. За урагшаага 8 араатай гэдэг нь одоо маш онцлогтой шүү. За пар бол нэм хас автомат удирдлагтай. Шаргалтын эсрэг системтэй USB залгуур 12 вольтын оролтуудтай байна. За ухрахын камер бол янзын гоё нэг тийм нэгтрэл гэж чигтэйхэн сайн нэг тийм камертай билээ. За ийм шаргал салумтай хар өнгөн дээр шаргал бол одоо маш гоё харагдаж байна өө. Янзын гоё харагдаж байна. За энэ суудл хэсэг мэсгий та бүхэн хараарай. Баг шинээс ялгаагүй нэг юм шиг байна. За Rav4 сонирхдог хэрэглэгч, үйлчлүүлэгч, харилцагч байх юм бол та бас гарчхан дээр байгаа хоёр дугаараар холбогдоод дэлгэрэнгүй мэдээллийг аваад ирж үз сонирхоорой. За ерөөсө тийм хүний хэрэглээнд байсан гэхэд бас баг гэж хэлхээргүй маш цэвэрхэн юм автомашин байна. За голын судлын бас тавьчих. За шалталгаа хэсэг мэсэг одоо шалталч хэсэг дотор салон ямар ч муухай болсон гэдсэн хэр болсон ч юм бүрөөс байхгүй. Хосон ч юм байхгүй байна. За багажны хэсэг бол одоо маш сайхан том зилгэр гэдэг шүү дээ тийм ээ. 2021 оны хамгийн их борлуулалттай машин ерөөс тодорсон байдаг шүү. Raptor загвар маань. За одоо энгийн онлогын хэрэглээнд бол маш тохиромжтой. Багаж маш томтой юм байна. За маш гоё шаргал салонтой, харангуулгатай шаргал салонтой. 2000 бензин хөдөлгөөртэй урагшаа 8 шаталтай ордын харцагтай. За нэг юм гоё. Raptor Petrol Medium загвар бэлэн байна да. Та бүхэн Raptor бас сонирхож байгаа юм бол манай дээр ирж үзээрэй. Үлдэн дугуй нь бараг шинэ ирэх шахуу. За өөр төр дэг юм 17 инчин 5 сла сток хайшаа боттой. За урд гүпер дээр нэг юм асуудал байгаамаа. За нэг юм жоохон энэ үнэт шүргэлцээний сүссэн тийм ээ. За гүпер л ерөөсө бодохгүй шүү. Ер нь бол энэ автомашин дээр хийх юм юу ч байхгүй. Агаар шүгц солих шаардлага байхгүй юм шиг байгаа. За бутагны ажил ерөөсөө авж байгаа юм маань хийх шаардлагатай байх тийм. За энэ доор нэг юм шүргэлцсэн. Энэ дээр нэг жоохон шүргээтэй. За өөр юм байхгүй. Урд гүпер ерөнхийдөө бодуулаад манай дээр ажлын үсмс бүх юм ин бичсэн байсан. Тэр бүгднийг нь хийлгээд авчвал за ёстой нэг шинэш ялгаагүй энзэн гоё машин байна да. Raptor Petrol Medium загвар. Сувтан цагаан өнгөтэй. За гадна тал дээр бол ямар нэгэн будаг шунхны ажил хийдэггүй. За нэг жижигхэн нэг иймэрхүү манахны хэрэглээний нэг юм байдаг шүү дээ. Нэг иймэрхүү юмнууд бол ганц хоёр харагдсан. За энэ хойд талд бас нэг жижигхэн нэг юм байна те. За энэ бол баг дэрэлдээд альчуураар баг үүрхэд арилчхаар л юм байна. За нэг юм сувтан цагаан өнгөтэй. Шаргал салонтой. Үлийн дөрвөн дугуй нь баг шин шахах уу. За дотор тал ямар нэгэн муухай олгсон. Та ерөөсөө юм байхгүй шин шаху одоо ерөөсөө л шинэ машин гэдээ ойлгочих шиг болохоор байна. За 5925 км явж байгаа 21 оны үйлдвэрлэл 21 онд борлуулагдчихэ. Урд гүпер бодчул ерөөсөө өөр асуудал байхгүй нэг юм гоё Raptor байна да.
За 105 сая төгрөгөөр та бүхэн банк болон банк үсэгийн байгууллага нөхцөлтэйгээр манай Toyota Q үйлчлэгийн дөрөгийн автомашинууд бүгд одоо банкар болон банк үсэгийн байгууллагаар шийдэт авах боломжтой байдаг шүү. За манай дээр бэлэн борлуулагдчихж байгаа бас Hiace болон Hiace Granvia за мөн Hilux pickup загвар бол бүгдээрээ 10% өрчлөлгөө төлөхөд та үлдэгдлийн 8 жилээр худалдаж авах боломжтой байдаг. Шинэ машин бол 8 жилээр авах боломжтой байдаг. За Toyota Q үйлчлэгээ буюу дугаар тавт машин борлуулах үйлчлэгэнд бол дээдлэн 5 жилээр та бүхэнд лизингийн үйлчлэгийг санал болгож байгаа. За Хас банк бол хамгийн хурдан таны зээлийг шийдэж өгнө. За нэг 30% байхад хамгийн багтаа 1.9 хүртэл хувигуудэ 5 жилээр та бүхэн Хас банкны лизингээр худалдаж авах боломжтой. За Хаан банк бол 1.9 гэж байгаа үйлчлэгээ 20% дамуу 5 жилээр худалдаж боломжтой. Банк усаггийн байгууллага манай 5 богд финанс банк усаггийн байгууллага бол за арай нэг бага өшөөр нь бүрдүүлээд 2.5% хүүтэй өрчлөлгөө 20%. Тэгээд үлдэгдлийн 5 жилээр та бүхэн банк болон банк усаггийн байгууллагаар худалдан авах боломжтой. За саяны танилцуулдаг лидер загвар 120 сая төгрөгийн лидер загвар гэсэндээ бас адилхан банк усаар авах боломжтой шүү. За хамгийн сүүлд бас нэг маш гоё машин байна. 153 сая та бүхэн RX350 загварыг худалдаж авах боломжтой. За уг автомашин маань бол 2018 оны үйлдвэрлэл 18 оны 8 сард манайхаас борлуулагдсан юм байлээ. Ерөөсөө л 38 мянган км л явж байгаа. Нэг эзэмшигчтэй. За гадна талд ерөөсөө сэв зураас үссэн юм байхгүй. За ерөөсөө ахиж бол одоо будаг шүүх. Янз янз юм будагны ажил бол ерөөсөө хийгдээгүй. За гадна талд бол сэв зураас гэдэг муухай юм байхгүй. Ерөөсөө будагны ажил хийгдэж байгаагүй. За ерөнцөд шин шахуу биш бас машин. За энэ үнэр тандр мандан ямар ч гоё. Тийе, шаргал салонтой. Салоны нэс та бүхэнд харуул. Маш гоё өнгөний зөвхөцөлтөй сонголттой юм шаргал салонтой. Таазна. Бас шаргал байдаг. Гэдгээрээ бас онцлог байдгийг. За суудлнууд болон голын гар тавьдаг тавир хэсгүүд тийм ээ. За мөн хаалганы хавцсны гол хэсэг. Шаргал өнгөтэй. Цеодометр 38 оо арилчил. 38033 км. Явж байгаа. За Lexus RX загвар бол одоо Lexus загвар бол одоо ярих юм ихтэй. За хэдүүлээ нэмэлт тоногноос нэг л яри тийм ээ. За төвийн дифференциал зоочлогчтой байна. Чарлтын эсрэг систем тийм ээ. Эко нормал спорт 3 жолоодлогын горимтой байна. За дэлгэцээ. Дэлгэцтэй хөгжмө бол энэ Mavis сенсор үтэртэн тийм ээ. За мөн урт 2 суудлын гоёлоо 3-3 төвшөнд халж өрнө. За мөн өрүүл алдаг гэдгээрээ бас онцлог байдаг. За өрүүл алдаг чам. За энд дэч. Өрүүл алдагчтай гэдгээрээ сонцлог. За тэгж олооч бол өөрийнхөө удирдлагаар сууж байгаа хэсэг дээрээсээ болов багаж нээж авах боломжтой. За ийм шин шаху. Бас шин шаху 2018 оны та бүхэн бас RX загвар сонирхож байгаа бол Sonic Titan-ы мөнгөтэй. Ийм RX бас манайд төр байна шүү. Бэлэн борлуулагдаж байна. 153 саяар мөн банк усаар авах боломжтой шүү. За ийм тоон тэг шалвч малвчин дээр баг хүн сууж исэн юм уу гэмээр шахав. Баг хөлөөчтэй байхгүй шахав. За нэг юм Sony Kung-тэй RX-3-тэй байна. За гадна талд ямар нэгэн будаг оо засварын ажил хийлгээгүй. За хоёр агаар шүгч солилцоход бол өөр хийгээд ах юм байхгүй асуудалгүй юм гоё машин байж байна. За энэ үслэг шалвч малвчин хараа янзын гоё. За нэг юм маш цэвэрхэн. За манай дээр бол одоо миллион найрын шалгууртаа орж ирч борлуулагдахаар тавигтнаа. Тийм учраас та бүхэн бас хуучин машин тийм ээ нэг 2-3 жил явж исэн машин авахар бас зэгж байгаа. Аа төлөвлөгөөтэй байгаа бол манай дээр бас хурж ирээд манай борлуулагдаж байгаа машинуудаас бас үүс сонирхоор ер нь бол одоо маш асуудалгүй бүх юм нь үүсч хараад ерөөсөө зуучлан борлуулах манай байгууллагаар манай компани зуучлан борлуулж байгаа учраас бол бүх одоо хийхдэг ёстой ажлуудын бүгднгийн бичээд за ер нь бол одоо их юм хийхдэгэр бол бүгднгийн хийлгээд ч юм уу тийм ээ. За тэгээд одоо Toyota-гийн үйлчлэгэн дээр маань тавигддаг байгаа шүү. За 2018 оны үйлдвэрлэл 18 оны 8 сард манайхаас борлуулагдсан 38 мянгал явж байгаа Lexus RX 350 загвар 153 саяар та худалдан авах боломжтой шүү. За өвлийн дугуй нь бол бас шин шах юм бэлээ. Өвлийн дугуйны хэв бол маш сайн. За нэмэлтэр 104 дугуй нь бас байгаа. За дугуй хадгалуулдаг газар хадгалуулсан байгаа гэсэн манай үйлчлэгч хэлцэгч маань болов. Аа за за. За тэгээд Toyota-гийн үйлчлэгчдэр байгаа машинуудыг 3 машины ерөнхийдөө танилцуулж дуусч байна.
та бүхэн асуух асуултыг бил коммент зэрэгс асуугаад яваарай. Зя. Хамгийн сүүлд танилцуулсан Arx 350 загварыг та 153 сая төгрөгөөр, за гадна дотн ямарч бодог сэв зураас байхгүй, та хоёр агаар шүүчээ солиход толоо өрийгээ тахсан байхгүй автомашиныг 153 сая төгрөгөөр 18 оны үлдэл 18 онд борлуулагдсан автомашиныг сунгах боломжтой байна. За 105 сая төгрөгөөр Outro Petrol Medium Heat-ийн загвар 2021 оны үлдэл 21 онд манахаас борлуулагдсан 5900 км нийтдээ явж байгаа. За шинийс ялгаагүй бас нэг юм Outro Petrol Medium загвар байгаа. За энэ загварыг та 105 сая төгрөгөөр мөн банк болон банк сагуугийн байгууллагын нөхцөлөөр худалдаж авах боломжтой. За 3 дахь машин бол хамгийн ихэнд танилцуулагдсан Toyota гүйлчлэгийн нэр байгаа 190 сая төгрөгөөр Land Cruiser 200 GX-оор Petrol IAT литр загварыг 2018 оны 58700 явж байгаа энэ загварыг та 190 сая төгрөгөөр мөн банк болон банк сагуугийн байгууллагын нөхцөлөөр худалдаж авах боломжтой. За тэгээд бэлэн манай дээр цоош нь борлуулагдаж байгаа цоош нь автомашин гэх юм бол Hilux pickup загвар байж байна. 165 сая 500 мянган төгрөгөөр таах боломжтой. 10% төлөөд 8 жилээр банкар болон банкусаар 10% төлөөд үлдэглэе 8 жилээр худалдаж авах боломжтой. За хамгийн сүүлд манай дээр байгаа бэлэн борлуулагдаж байгаа автомашин Grandia загвар байж байна. Энэ загварыг та бүхэн 10% төлөөд үлдэглэе 8 жилээр худалдаж авах боломжтой. 165 сая 200 мянган төгрөг. Зя бэлэн байгаа 5 ширхэг автомашин байна. Та бүхэн бас өнгө загварын сонголттой. Шинэ автомашин дээрээс өнгө загварын сонголттой. Худалдаж авах боломжтой шүү. Зя өдрийн лайв ингээд өндөрлөе гэж бодож байна. Та бүхэнтэй 15 цагийн лайвар манай амар тушаах маань өдрийн лайвыг та бүхэнтэй бас хүргэнэ. За бэлэн борлуулагдаж байгаа автомашинтай холбоотой мэдээллийг та бүхэн яг одоо лайв хийгдэж байгаа гарчгийн дээр байгаа хоёр дугаараас та бүхэн аваад дэлгэрэнгүй мэдээллийг асуугаарай гэж хэлмээр. За хамт төс үзэгчтэй бүгдэнд баярлалаа. Өдрийн лайв хийгээд болцгоо. Баярлалаа та бүхэнд.